хийж байгаа. За одоо манай Офи буудалд орж ирэх ёстой гэсэн. Унагаас хоёр дахь унагаас Зизүүгийн буудал гурав дахь байлгүй яа юм, ямар гоё буудал вэ? Техно нэг. За Сэнзүү хоёр. Юу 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 юу. За хоёулаа Паласын доошоо нэг орсон, рамп руугаа нэг явцсан байж байгаа. Нэвт буудаад эхэлсэн. Сэнзүү шууд гарч байсан. Юу унагаас хоёр хүний мэдээ Сэнзүүгээ маш гоё бод гурав хүний мэдээ явсан. Сэнзүү гайхамшигтай. Сэнзүү. Бужигнааныг нэг ашиглаад Пүзи smoke-наас гараад ирж магадгүй юм та гэсэн гарсан. Я унагаас шүү Сэнзүүгийн хоёр kill. Зүү ямар амар их зогсоод байна. За шууд унагаачихаж байгаа юм байна. Ой, Сэнзүү. Эсэ авъя. Авсан. Яа. За гарбууны раунд дээр Сэнзүүгийн ace орж ирсэн. Сэнзүү нэг нь хоёр дахь нь амжилттай. За технологи шууд нэг дараа ирсэн. Сэнзүүгийн ace орж ирэхэд ойрхон байр гэсэн. Яа. Сүүлийн хүн дээр нэг дарж юм да. You've got bodies on the site. 9-10 Senzu. No way, not like this, not again. This would be 2v5. Oh! Post plants like it's nothing. Break it down. Dark wave. Өнөөдрийн бичлэгтээ Pirates Web хамтран ажиллаж байна. Хэрэв та одоо байгаа skin-ээсээ уйдаад байвал Pirates Web-ыг нэг сонирхоод үзээрэй. Trade цэс рүү орсноор та өөрт байгаа skin ээ өөр skin ээр сольж авах боломжтой бөгөөд хормын дотор таны inventory руу орох болно. Мөн анхны trade нь бонустай шүү. Харин Instant Sale цэс рүү орвол өөрт байгаа skin ээ зараад шууд бэлэн мөнгө болгоод авах боломжтой. Freebies цэс рүү орвол олон төрлийн giveaway-үүд байгаа бөгөөд энд Dragon Lore хожсон хүн ч харагдаж байна. Та Red Dragon гэсэн промо кодыг ашиглаад 35% депозит бонус аваарай. За тайгалсан 26 HP-тэй Нейт дөөрөө орсон гэж болсон. Хүү нэлээ ил гарч ирээ суучлаа. За Сэнзүүгийн нийлүүд хоёрыг унагаагаад тэгээд хүү Сэнзүү 3 4 яа Сэнзүүгийн галзуур Ян шопинд орж ирсэн. Хоп! Зүүн дараа бууч. Хоп! Йоо! Оо за. Эйсэ авъя, эйсэ авъя. Эйсэ авъя. Сэнзүү no scope орсон дахиад бүүм яй! Сэнзүү амар гурван no scope.